Амдэрн амдэн. Нүгэл л гарч. Яа энэ red zone яаж чад алчих гээд. Тэжээр байж гоорой. Нүлээд өг надад аашаас. Амар хобз өст. Оо, бүр янзэ. Би нэг кил орчлаа. Тавайгаха. Сага байна талч юм баруу. Скотн тэрч юм шиг аа. Го го. Ханчан. Го хоёр нь тэрч юм. Манай Хантер ар дээр тэрч штэ. Бид тэр тэрч. Би хоорондоо тэрч. Я алдсан юм уу? Хантерэн хараад арай. Тэнийх гой бүгд модуулаа хамтаа заавчаа тий шахи. Тавсаа хоо. Тавсаа. I got supplies. Адын нэг зинхэнэ халах юм болж энэ да. Манайха яаж ийм. Одоо нэг тулсан. Уулаа. Тийм ээ. Тэр мод нэр харж байгаа шүү. Хэтэя. Цан хоороо явж байна. А бууж байна. Mark the location. Ёй. Фак таблахч шít. Танас и весь сад. Би. Миних. Миних юм байгаа. Зайлал шидрвэ. Ингээ чан тусчаа. Тусч. Эш. Ой. What? Вау. Хүмшт. Юу гэж байна тэр цаасан? Гиндац биш үү? Наач. Тэгээд хөөрнө гэдэг чинь л энэ байна. Гариг энд орсон чинь болов уу? Яасан юм бол аа. Mark the location. Би хашин ард гэж бодоод Тэгэхээр яах юм бэ? Мухай. Коммент ашиш. Тэр. Сүрвэр хоч. Энэ хатчин Mark the location. Ада нөө хаанхгүй дурм байдгүй чаа. За анса одоо ганц амжих. Ой бүр хандгүй. Наан тулаас, наан тулаас ирсэн. Хача дорт. Тэтэр. Тэтэр дропо. Мм. Иши яв та. Остер юм шиг. Тэтэрс утас. Тэтэр, тэтэр. Ой, урд асан шít. Энэ урд. Урд хоёр дор. Урдх нь хоёр, хоёр. Тэр фарм юм шүү, зоонд ороод. Наас нэг юм бахи. Ямаг шахасаар жоо байж. Нэг л шатаарч байна. Заарэ. Тэгээд
Тэглэ тэм. Сойсой хойлоо яг гацчихлаа штэ. Юунд дэсэн нөхшө? Одоо энэ урд байгаа. Бараг нээ татчихлаа. Not bad. Оо, ивитэ. Тэр гацчихлаа авсаа битэр. Тэр дуурлаа. Миний төсөлд таатай биш яах вэ? За баярлаа. Миний таатай биш ба. Матилда. Матилда гэх зэрэг л дөө. Яг чатчаа тэдний хичээлөө тэдний сүүл хийсэн болохоор нэгт орцсож байлаа. МК. Мак на дэм кэч ахвал би явнаа. Ао. Аух, аух, аух. Тэд би кемаа. Та явцгаах уу? Эндэр хүн. Watch out. Эд авлаа миний шүү. Е. Watch out. Цүнх л осны бэл. Тэ тори доомш натчаа. Яг хамтраа барай. Баруунд бол нэг нь байсаар байна. Начи бэрцээ байвал. Эвэн. Аа, эвкатаса. Сүрхий тахна. Түмдэр нь гарч илдэ байлаа. За, эсвэл тоосах юм гэлцээр. Тасаж он вачоо. Гүйдэ. Батан дээр ирсэн эвлэх машин дээр шүү. Тэгсэн байна. Эвлэх машин дээр. Араас нэг. Араас машин дээр ирсэн явчлаа. Миний бүр амар тэнэг байрлалаа одоо. Машиндаа суучих guys. Хэдүүлээ юу яач? Эндээс зайлээ. Зүүн тийш энэ юм байна. Малтай нэг үүд ирж байна. Отмер то. Вэр авсра нэг үүд чинь. Аа, орчлоо шүү дээ. Та. Өчигч цаанаас авахсуулсан. Матнер. Эвдэрхэн машин ажиллах юм уу? Эвдэрхэн машин. Сүмэс сум ирсэн. Харин тэгсэн. Бараш дээрс байгаа штэ. Би сүмрүү анхаарлаа хандууллаа.
Тэ би ч амраа гүйлэхгүй. Эндээс буудаад байгаа. Гэтэ энэ доороос орчихсон юм байна. А тийм ээ, тийм ээ, тийм ээ. Цаанаас. Нок, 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 нэг нок. Ирээтэй бүр дуусчихсан юм штэ. Дос, дос. Яа. Хаур цаара. Яг амдрах гэж. Наад л чинь доогоор тойрж ирж байгаа шиг. Буудлаас л болсон. Араатлаар тойрж ирж. Watch out. Амдэр намдэн. Нүгдлээ гарч. Намаг оонаад энэ бүр хамгийн амар нь. Яа. Наа хогорч чинь гайвах. Энэ рэд сон ядчихад алчихад. Ачаа байж байгаа орой. Нүлээд өгнө атла. Аашас. Амар ховц өст. Оо, бүр янзэ. Энэ нэг кил орчлоо. Тавайгаха. Сага байна талч юм. Баруун тойрол тойрч байна. Яд ирчихсэн. Хойлоо машиндаа суугаад хөдөлчихөө энэ дэсээ тэхүү. Ямар ч лүүлэх болчлаа би. Ямар сумаг болчлаа. Тэ Дэвид дээр аа. Наач наад гэсэн хойлоо хойлоо. Зиний ухаа. Охон байна уу? Сайн. Ямар хоёр бодлоо яаж байна? Энэ форим ка. Энэ кан хэрэг сумгүй болж байна. За их энэ баг ганцаараа байгаа юм шүү. Харин тийм наатаж ялна хур нохон даа ил. Зат их мөр юм. Атан. Өнөө чатл хийх шин ажиллах чинь. Болё, болё. За энд дэс нэг унгаач. Хаач. Чатл хийх нэг унгаач. Э зонд орч. Энд тэ нэг л байна даа. Нэг л байна. Тэр яха яха. Надад бүр лүүт айгүй. Вэр авсан дотор ч юм уу? Аа. Яа орё орё тэгвэл. Танаас ирнэ сте. Тэ одоо нэг цаг хийдэг шин. Тэ таблын минь аа. Чаач чиё. Тэрнэ. Доктор. Ош. Уф, болно. Бүр энэ эсээрээр юу ч харагдахгүй шүү дээ мань.
Би нэг нь эсаар тат хайлт тэгж шахах бол олон байсан да. Нээдлэх юм уу? Улаалх хэлчод авсан. Доктор нок. Вэр юу? Harry Potter. Берч нүгүй. Үгүй хаа. Оо хүнээ харцсан байна. Ээ баа. Тэд хашиг өрдөрч Harry Potter-ийн цаана өвсөн дотор байна. Миний kill ол орсон. Тий. Ээ янз янз яг наад зүгээр өрөөч. Гай. Ямар зэв юм тэр доороо хөвтөж штт. Хоёр юм байна. Хоёр юм болохоор тэгж яах вэ? Баруун доороо хөвтөж исэн. Ой. Яр аав нэшиж. Нөгөө хоёр үлдсэн юм шиг аа да. Тэг юм. Тэр хоёр уулаас орж ирэх байха тий. Йоо, бочлалаас. Энэ хэвээс орч ир. Энэ хэвд байгаах гэж бодож байна. Одоо нэг манд уса бороо ордог да. Тэрхтэлтэй юм болно да. Миний ортлын чулуу. Watch out. Аша, чулуу нэг ч юм биш шүү.